Ийм их нөхөн их дагаар төрөн тий. Хоёроо түрүү хоол идсэн чи хоол идээд байгаа. Идэхэ болсон чи болчих. Би бас ингэж чадна гэж шүү дээ. Хоёр хазрын хонхоо нийт болтгаа таван гэдэг. Аа сайн юм жааж өглөдөн гэж. Одоо хүн орны урдаас хилээ гаргаад авах бат. Муу юм шороод. Нээ бодгонөө тамак. Нээж болж байгаа тамак гэдэг. Нээ тултгаан гэдэг үнээр муу юм шууж болохгүй шүү дээ тий. Юм бол амар юм бол амархан сурах юмар байгаа зү тий. Одоо мартцаа юу?